Талма эмлэг шин цагийн орчин нөхцөл хэрэгцээ шаардлагад нийцүүлэн Монголын ангаах ухаанч өөрийн уламжлалт эмнэлгийн системийг орчин үеийн ангаах ухаантай хослуулсан шин төрлийн эмнэлгийн үйлчилгээг нэн хөгжүүлж байгаа билээ. Энэ цаг үедээ хөл нийлүүлэн алхаж өнөөдөр 24 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж буй Монголын ууган хувийн хөвшлийн эмнэлгүүдийн нэг Талма эмнэлгийг танилцуулж байна. Анха хоёр хүн одоо эмч сувилагч хоёр нүдний үүдийн эмнэлэг ээжсэн бол одоо үнээсээ хойш өргөжөөд клиникийн лаборатори, нүдний хэсэг гэхэд нүдний мис заслын хэсэг, нүдний оншилгоо үйлчлэгээний хэсэг. Тэгээд нүдний хувьд бол одоо манах нүдний болрын мис засл, нүдний даралтны мис заслыг лазерын буюу бусад мис руу заа. Тэгээд нүдний хялар засах, ботоц гэх мэтэр одоо бусад нүдний зохины эргэлт, нүдний мах, тэгээ бусад бүх мис заслуудыг хийдэг. Тав дахь удаагаа магадгүй итгэмжлэгцэн эмчлэг сонгон шалгаруулалтаар одоо эрүүл мэндийн даатгалаар хөнгөлтэй эмчлэх юм үйл ажиллагаагаа явуулж байна. Өнөөдөр талма эмчлэг нь дотор мэдрэл, нүд, уламжлалт эмчилгээ, барай засал, арьс залуужуулах болон өсвөргүүлэх эмчилгээний гоо заслын зэрэг орчин цагийн үйлчлүүлэгчдийн эрэлт хэрэгцээнд нийцүүлэн мэрэгжлийн өндөр түвшинд эрүүл мэндийн цогц үйлчилгээг үзүүлэхийг зорин ажиллаж байна. 2023 оноос ахуулаад талма эмчлэг маань үйл ажиллагаагаа өргөжүүлж зүрхний өнгөтэй хоо, зүрхний 12 зуухтаа цахилгаанчлаг, хөвлийн хоо, бамбай хоо гэсэн шинжилгээнүүдэг хамгийн сүүлийн орчин үеийн дэвшилтэт технологи шингэсэн аппарат өнөд хөрөмжийг ашиглан хийж байна. Хүүхдийн зүрхний өнгөтэйхог бас хийж байгааг та бүхэнд дуулахад таатай байна. Талма эмнэлэг амбулаторийн үзлэг, эрүүл мэндийн даатгалаар хэвтэн эмчилүүлэх боломжтой 20 ортой, тав тухтай үйлчилгээ, сүүлийн үеийн оншилгоо эмчилгээний аппарат тоног төхөөрөмжүүдтэйгээр үйл ажиллагаагаа амжилттай явуулж, хүн ардынхаа эрүүл мэндийн төлөө анхааралтай, мөн чанартай ажиллаж байна. Сайн байна уу? Би талма эмнэлэг гэж үйлчлүүлж байгаа үйлчлүүлэгч байна. Эднийхээ эрүүл мэндийн даатгалаар нь ирж өнгөлтөө хөвдүүлдэг гэхээр нь энэ дээр чигт үзүүлсэн. Үнэхээр тэгдэг юм байна. Эрүүл мэндийн даатгалаар нь өнгөлтөө хөвдүүлдэг юм байна. Хоолун цайтай, тав тухтай, маш аятайхан үйлчлэгээ сайтай эмнэлэг байна. За, Happy Dream гэдэг энэ аппарат нь бол хүний нурууны нугламын дагуу мэдрэлийн судасныг одоо цочроох, сэргээх үйлдэлээрээ одоо хүний бие дотор эрхтнүүдийн эрүүлжүүлэх үйл ажиллагааг ихтгчүүлдэг, дэмждэг. Энэ аппарат нь болохоор нэгдүгээрт тормолин гэдэг чулууны үйлчлэлээр халуун дулаа энергиэр үйлчлэнэ. Хоёрдугаар зүү болон барайны дарам барих, цэгчилсэн дарам барих аргаар энэ одоо нурууны нугламуудыг булчингуудын соллох, нуглам хоорондын одоо үрвсэл эдгээр бүгдийг намтгаж өгөх үйлдэлтэй. Яг омдог ясны дэхэн давсган дээр давсганы төрөл бүрийн өвчин, сарын хэрийн тэмдгийн алдагдал, төр өндөс төр улчрахаа өвчлөлүүдэд их сайн нөлөө үзүүлж байгаа. За, манай эмнэлэгт нүдний өвчний тусламж үйлчилгээ тэр дотроо мис заслын одоо эмчилгээ үйлчилгээ үзүүлдэг. Болрын цайлт буюу одоо хөвшрэлтийн цайлт, эсвэл одоо бусад төрлийн одоо гинтлээс гаралтай цайлт ч юм уу тийм хагалгааг бас хийж байгаа. Уламжлалт хэвтэн эмчилүүлэх тасагтай Монгол улсын магадлан итгэмжлэгдсэн үйлчлүүлэгчдийн талархлыг хүлээсэн туршлагатай, хариуцлагатай талма эмлэг 6 дугаар бичил хороололд 28 дугаар сургуулийн баруун талд өөрийн байранд үйл ажиллагаагаа явуулж байна. Холбогдох утасны дугаар 991877853, 991877853, 99189859.